Хоёр оролцогчдын хувьд нэвтрүүлгийн эхний өдөр тийм ч хүнд байгаагүй мэдээж. Гэхдээ маргааш нас энэ хоёрт маань хүндхэн өдрүүд тохиох нь дамжиггүй. Учир нь нэвтрүүлгийн зүгээс чадах чадахгүй үүрэг даалгавруудаар дараад өгөхөө мэднэ. Харин худалдан авалт дээр жаахан зөрүү гарчих уу да? Гэхдээ яах вэ? Нэвтрүүлгийн дараа өдрүүдэд олон удаагийн худалдан авалт мөнгө өсгөх гээд олон олон даваа хүлээж байна. За, маргааш эргээд сэргэлэн цаваа уулзъя да. Баяртай үзэгчтэй. За, өнөөдөр ихний өдөр маань их сайхан өндөрлөө. За, тэгээд сая би энэ манай хамтран ажиллагч боо ивент этгээш байгууллага юм болох нь Nature Republic-ийн Fresh Green Tea буюу ногоон цайны хамттай хөөсрүүлэгч нүүр цэвэрлэгчээр нүрээ цэвэрлээд гараад ирлээ. Энэ үнэхээр сайхан байна. Нүүр зөөлрөө, чийгшээ, дээрээс насар их гоё тайшрал. Тэг өнөөдөр өдрөө сайхан амжилттай өнгөрч байгаад би баяртай байна. За, тэгээд намайг дэмжээрээ. Маргаашнаас улам ирч хүчтэй ажилнаа. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай. За, одоо ингээд би телевизрээ үзэл үлдэндээ дуртай киногоо үзнэ. Баяртай үзэгчтэй, сайхан амраарай. Нэвтрүүлгийн ивент этгээч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic.